За сайн байцгаана уу. За өнөөдөр бичлэг уншлах хийсэн юм аа. За гэтэл цонхны гэрэл их гэлааж орж ирснийг одоо сайн мэдхгүйгээр бичлэгээ хийж дуусгасан байдаг байна. 3 группийнхаа уншлахыг бүр ингээд хөзрүүдийг харж болохооргүй байна. Тэгээд энэ 3 дугаар группийн жишээн дэлгэгдсэн хөзрүүд иймэрхүү ингээд байсан. Гэтэл энийг одоо анзаарах хугаар бичлэгээ хийгээд дуусчихжээ. За тэгэхдээ нэг юм байна. Энэ бичлэгийг хүнд хүрэхгүй байхад бас их хайран байна. Яагаад гэвэл дотоод хэлж байгаа үг мессежүүд нь бас олон хүнд хэрэгтэй гэж санагдсан учраас за энэ бичлэгийг маань зөвхөн сонсоорой гэж хэлмээр байна. Яагаад гэвэл тийм 1 2 3 дугаар группээ шууд сонгоод за тэгээд зөвхөн сонсохоор тийм зургийг нь харах гээд ингээд юу гэх гарсан хөзрүүдийг дэлгэгдсэн хөзрүүдийг харах гээд их юм бол одоо нөгөө нүд ядраад бүр ингээд нөгөө нэг яана гэдэг үлээ яраас төрөө буюу нөгөө би өөрөө харахад хүртэл бас ингээд нэг жоохон хэцүү ер нь юм харагдахгүй байна. Гэлаасан цагаан юм болцсон байна тийм. За тийм болохоор энэ өдрийн уншсан бичлэгийг одоо зөвхөн сонсоорой гэж хүсье тий. Зураглал юмыг нь харах гэж одоо стресстэй ч юм уу гэж өөртөө нөгөө нэг тийм нүдэ ядраагаад яах вэ? Гэхдээ дотор хэлэх гэж байгаа үг мессеж нь бас олон хүнд хэрэгтэй болов гэж бодохоор бас айгу хүнд мессеж өгчхөөр уншлаг болсон. Тэгээд тийм учраас энийг бас нэг зүгээр нэг устгачмааргүй байна гэдэг үднээсээ одоо шууд апплод хийнэ. Тэгээд одоо нөгөө нэг алдаагүй юм гэж байхгүй. Гэхдээ бас одоо алдаатай тэгэл одоо алдаатай нь оноотой нь тийм авах мессежээ дундаас нь олоод сонсчихосоо гэж хүсэж чинь ер нь бол тийм. Би бас одоо энэ чинь бас бичлэг хийхэд хөрхөн нэлээд удаан цагаа зарцуулаад суудаг байхгүй юу? Цаг гарan 2 цаг шахуугийн юм болдог. За тийм болохоор бас тэрийг бас нэг тийм зүгээр л нэг устгачмааргүй байна. Тийм. Тэгэхээр бичлэгийн чанар бол одоо өнөөдөр бол хангагдсангүй. Нэг газар суугаад би чинь одоо завлд суугаад хуучин болоод бичлэгээ хийдэг. Гэтэл нөгөө цонхны ойрхон жоохон гэрэл гэгээтэй газар ирээд суудсан чинь цонхноос айгүй их тийм гэлгар гэрэл орж ирдгийг нь одоо үнэхээр анзаарсангүй. Гэхдээ өмнөх бичлэг зүгээр л болцсон. Тэгэхэд адилхан л авах гэсэн чинь харин энэ удаагийнх одоо юун дээр буруу болоод яаж алдаа гаргасныг үнэхээр ойлгосонгүй. За тэгээд жоохон чанарын шаардлага хангахгүй бичлэг хүргэсэнд уучлаарай. За тэгээд зөвхөн сонсдгоор хүлээж аваарай гэж хүсье. За сайн байцгаана уу? За уншлаг хүрэх өдрийн мэндийг хүргье. За энэ удаагийн уншлагаар болохоор тэр хүний одоо юу мэдэрч байгаа вэ гэдтэй. Тэр хүн одоо яг ямар бодол мэдрэмжтэй байна вэ гэдэг. За ийм уншлаг унших гэж байна. Өнөөдөр тэр болгоны явд ашиглагдаад байдаг хөзрүүдээр. За тэгээд ямар мессеж өгөх вэ гэж. 3 төрлийн хөзрийг сонгоод тавьсан байна. За тэгээд 3 төрлийн хөзрөөс та
дандаа гар утасныхаа юмар хийдэг гэсэн болоод гэрийн сөрийн интернет тавьж байгаа тийхээр тэр асуудлууд гайг болж байгаа хаа гэж бодож байна. Тийм болохоор ер нь Facebook пэйж хуудасаар үзүүлдэг хүмүүс бас YouTube сувгш хүмүүс бас харьцаж орж ирдэг болох хаа гэж найдаж байна. Итгэлтэй байна юу нэ. YouTube сувгдэр болохоор дан манай гадаадд амьдарч байгаа монголчууд голдоо зэйдтэй одоо хувийн ажиллагаанууд авдаг байгаа. Тэгэхээр Монголд байгаа хүмүүс маань ихэвчлэн ер нь Facebook дээр л байдаг болохоор тэгээ Facebook хуудсан дээр ер нь бас тийм хүмүүст хэрэгтэй мессеж хүргэх зорилгоор тавьдаг болёо гэж ингэж шийдсэн байгаа. За ингээд нэг дүр группийн уншлага эхлэе. За энэ нэрвэхийн стикертэй. За энэ хөдрөөс мессеж авна шүү. Oracle карт мессеж утгаас авнаа тий. За тэр хүний яг одоогийн байгаа тий. Одоо яг юу мэдэрч байна вэ гэдэг сэдвээр. За Oracle мессеж карт. Өглөг авлагын асуудал. За шүү. Биш ер нь хөзрүүдийг нээцний дараа уншихад их тэгж гоё юу гэх юм. Утга учир нь илүү тодорхой болж орж ирд юм аа. Тийм болохоор хөзрүүдийн мессеж нээчгээд уншиж эхэлнэ гэх. За тэр хүний одоогийн бодол мэдрэмжээр бас нэг Японы Oracle мессеж картаас мессеж авъя. За би ер нь Японоос энэ уншлагаа хийдэг. Японд амьдардаг хүн байгаа шүү. Ер нь жоохон Япон үг хэллэгүүд зарим юмнууд дээр нэлээд картнууд дээр минь жишээ нь зөндөө орж ирдэг байгаа тийм. За энэ маус гэдэг үзэр жаахан стресстэй, нервтэй байгааг илэрхийлж шүү тийм. Шүү. За энэ дээр бас нэг жоохон ер нь нэг мөнгө санхүүгийн байдал дээр голчлог мессеж орж ирэх гээд байна уу да гэж жоохон таамаглаж байна одоогийн байдлаар. За тэр хүний одоогийн бодол мэдрэмж. Таны бодож байгаа тэр хүний одоогийн бодол мэдрэмж. Таны бодож байгаа тэр хүний одоогийн бодол мэдрэмж. Арай олноор унчлаа бас олныг авахгүй. Хоёр карт авна гэж бодож байна. Шаардлагатай бол нэмэлтээр авна. Тэр хүний түрүү энийг хөдөр холж байхад харагдаад захад гарч ирж байна. Гарч ирэх зайлшгүй шаардлагатай хөдөр юм байна гэж. Тэр slowing down буюу жоохон тийм удаан урагштай урагшилж байгаа байдлыг илэрхийлж байгаа хөдөр байна. За нэгдүгээр группийнхний бодож байгаа тэр хүний одоогийн бодол мэдрэмж. Жоохон зүрх шархалсан гэж байна. Зүрх сэтгэл шархлуулсан гэж. Тэр хүний одоогийн бодол мэдрэмжтэй. Энэ тараа хөдөр маань бас яг Япон зураглалтай. Японы нэг анимашн чиглэлийн зураглалтай хөдөр байгаа. За ерөнхийдөө дэлгэх хөзрүүдийг
Дэлгэрчлээ. За одоо баяр буйныг зөвлөгөө маягийн хозор аваад гай. Хэрэг зөвлөгөө өгвөл юу гэж хэлэх вэ гэж энэ бас их сонин одоо учиртай хозор дэлгэрчиж шүү. За тийм юм аа. За. Уучлаарай. За энэ харьцаа яг юуг илэрхийлж байна гэхээр тэр хүний одоогийн бодол байгаа мэдрэмж нь болохоор нэг жоохон мөнгө санхүүгийн тал дээрээ одоо өөрөө нэг жоохон тийм жоохон дутуу гуцуу байгаа байдлыг илэрхийлж байна. Тийм. Тэгээд энэ нь яг ямар учиртай вэ гэхээр жоохон тийм худлаа, хуурамч те жоохон иймэрхүү хүмүүст магадгүй мөнгө санхүүгээ ингээд өгцөн эргүүлж одоо авах байдал нь айгүй хүндэрч гисэн. За тэгэд өөрийнх нь амьдралд яг тэр нь эсрэгээр одоо нөгөө юу гэх юм өөртөө байж явах ёстой байсан юмыг хүнд өгснөөсөө болоод өөрөө нэг жоохон дутуу гуцуу байдалтай өөрийнхөө хэрэгцээг хангаж чадахгүй ишөө бүр ингээд амьдралд нь магадгүй одоо тий ихнэр хүүхэд нь байдаг юм уу одоо өр хүүхэд нь байдаг юм уу нөхөр хүүхэд нь байдаг юм уу магадгүй тий тэр хүмүүст өчнөө мөнгө төрний хэрэгцээ ингээд байхад өөрөө одоо юу гэх юм одоо нэг тийм найз нөхөд юм уу эсвэл нэг юм бизнесийн баг илүү бизнес талдаа шүү. Жоохон буруу хөрөнгө оруулалт ч юм уу буруу юмд мөнгө зарцуулснаасаа болоод жоохон юм асуудал үүсчихэд байгааг илэрхийлээд байна л да. Таны бодож байгаа тэр хүн. За тэр нь болохоор тийм энэ нэг жоохон тийм буруу ихтгэл үнэмшил магадгүй хин нэгний буруу жоохон одоо тийм хэлсэн худлаа суртал те одоо ийм хэмжээний ашиг өгч нь. За тийм болохоор одоо нэг ийм төрөний мөнгө төрөний хөрөнгө оруулалт хийчихвэл одоо яг ингэх гээд байна маа гэдэг ингээд одоо жоохон мөнгө төргөө буруу хөрөнгө оруулсан л гэсэн үг шүү. Ер нь бол тийм. За тиймэрхүү байдлаар ер нь бол нэг тийм өөрийнх нь бодсон төсөөлсөн хүссэн шиг нь юм одоо тийм үр дүн ирээгүй гэсэн үг. Аха. За тэрэн дээр ихэвчлэн таны одоо голчлон таны бодож байгаа хүн илүү онцгойлон одоо хамгийн их анхаарч байгаа гэх юм уу? Хамгийн их одоо төвлөрж байгаа хамгийн их сэтгэл санаагийн зовоож байгаа асуудал нь бол яг одоо яг тэндэл байна. Энэ одоо яг энэ цаг үеийнхэн энерги дээр тийм. За тэгээд энэ дээр одоо яг яаж байна вэ гэхээр эргээд жоохон тийм одоо яавал тийм яавал одоо нэг энэ эргээд ингээд өнгөт хөргөө олж авах юм бол гэдэг дээр ингээд нэг жоохон зүрх шархалсан байдалтай байгаа байхгүй сэтгэл санаа зовсон байдалтай. Тий. Сэтгэл санаа тий жоохон зовсон байдалтай байна яг үнэ хэлэхэд тий. Тэгээ одоо энэ хүмүүстэй тий тэр итгэж үнэмшсэн тэр хүмүүстэйгээ хэрүүл тэмцэл хийгээд магадгүй ингээд нөгөө нэг жоох ингээд авъя өгөө гэдэг тал дээр ингээд яриад нэг тийм үр дүнтэй бас биш байх гээд байгаа юм шиг байна. А тэрэн дээр тэгээ за одоо ингээд энэ тодорхой хэмжээний нэг жоохон ч юм уу одоо ингээд энэ хайрт өнгөрлөө одоо энэс салж гэдэг юм уу болиж гэдэг юм уу нэг иймэрхүү бодол энэ хүнд яг мөнгө санхүүгийнхэн тал дээр зарим нэг хэсэг бүлэг хүмүүс үзэж байгаа хүмүүс яг ийм асуудал байна. Энэ магадгүй таны гэр бүлийн нөхөр юм уу эхнэр юм уу ийм хүний хүнтэй холбоотой. За энд хоёр төрлийн патан байгаа хгүй. Хоёр төрлийн одоо юм нэг уншлагын сэдв юу одоо уншиж болох тайлбар. А тэгэхээр зарим хүмүүсийн хувьд болохоор одоо айгүй итгэж үнэмшиж тий айгүй итгэж үнэмшижсэнээс болоод жоохон хуурамч байдалтай одоо ингээд нэг сэтгэл дундуур болсон стресссэн, нервтсэн байгаа байдлыг та болохоор таны хүсэл болохоор биш ээ тэр хүний хүсэл болохоор одоо ишөө илүү ингээд хурдцтай урагшлна харьцаа бол илүү хурдцтай урагшлна илүү сайхан байна гэд ингээд бодсон. А гэтэл одоо тэр хүний хүсэж байгаа шиг юм ерөөсө болохгүй жоохон стресстэй нервтэй байгаа гэсэн үг. Бодж байгаагаас нь илүү энэ одоо slowing down буюу ингээд харьцаа одоо удаанаар үргэлжилж байгаа гэсэн үг шүү тийм. Удаанаар тэр мэлхийн хурдаар урагшилж байгаа гэсэн үг.
За тэгээд тиймэрхүү байдал дээр тэр хүний хүсэж байгаа шиг биш байгаа учраас жоохон зүрх сэтгэл нь шархлаад байгаа л гэсэн үг. Тэр хүн болохоор өшөө илүү бүр одоо ингээд тий нүур тулаад уулзаад өшөө илүү харьцааг ингээд хурдтай урдсах одоо юу гэх юм урагшлуулахыг ингээд хүсэж байгаа. Энэ бол хүн хоорондын харьцаан дээр бол тэгэж уншиж болохоор байгаа байхгүй юу бас. За тэгээд тэр хүн болохоор айл болох одоо тий ингээд нөгөө нэг тайван амгалан ингээд нөгөө нэг байхыг хичээж байгаа боловч бас зарим үед нөгөө нэг өөрөө өөртөөгөө ингээд нэг хийж байгаа тэмцэл тий одоо ингээд урагшлуулмаар байна гэсэн хүсэл за хэсэг ингээд нөгөө тайван амгалан байхыг хүсэж байна гэсэн нэг юм өөрийгөө барьсан хорсон нэг юм тэмцэл хоёрын дунд ингээд нэг өөрөө нэг тийм тайван байж чадахгүй байгаад байгаа байдлыг илэрхийлж байгаа байхгүй юу. За тийм болохоор яг яаж вэ нөхөр өөр бусад найз одоо тий одоо та хэрэг тэр хүн хэрэг эмэгтэй хүн бол өөр бусад ингээд эмэгтэйчүүд найзуудтайгаа ингээд жоохон гарч орж цагийг арай өөрөөр өнгөрөхөөр эсвэл та хэрэг одоо бодож байгаа хүн чинь хэрэг эрэгтэй хүн бол бас ингээд бас найз нөхөдтэйгээ орж гараад нэг жоохон мөнгө төгрөгөө ингээд нэг жоохон ингээд үрж зараад тий найз нөхөдтэйгээ яг л энэ өөрт нэг тайван амар амгалан байхад хэцүү байгаад байгаа учраас цагийг арай өөрөөр зугаатай өнгөрөөх гэж гарч ороод найз нөхөдтэйгээ илүү цагийг өнгөрөөж байгаа гэсэн үг. За уншлагын ерөнхий нэг одоо нэг тийм зүг чиг бол яг ийм байгаад байна шүү тий. Тэгэхээр тэр хүний тийм одоо яг юу мэдэрч байгаа вэ гэхээр ер нь бол нэг тийм за хэрүүл уралгүй тийм одоо ингээд нэг хэрүүл уруулж гэх юм уу одоо ингээд нэг тийм өөрөө өөртөө ингээд тэмцдэг энэ хүсэл хэсэл хоёрын нэг завсар зааг тийм нэг чи бас нэг учрыг нь болоход хэцүү байгаад шүү дээ. Тэр болгоныгоо тийм одоо аль болох өөр найз нөхдөдөө цагийг илүү ингэж нэг өнгөрөхөөс өөр аргагүй гэсэн тийм хүсэл бодол мэдрэмжтэй байгаа. Яг л энэ өөрийг нэг шархлуулаад байгаа байхгүй юу? Зүрх сэтгэлийг нь шархлуулаад. Тийм болохоор өөр хүмүүстэй ингэж цагийг өнгөрөхийг хичээж байгаа л гэсэн үг. Өсөндөө мартахыг хичээж байгаа. Илүү их бодохгүй байхыг хичээж байгаа. Одоо нэг хитрхи их өдөр чинь төвлөрөхгүй байхыг хичээж байгаа тий. Төвлөрүүл ахарч улам ингээл нэг одоо яадаг штэ. Тэгэхээр аль болох тий өөрөөр цагийг өнгөрөхийг хичээж байгаа л гэсэн үг. Гэхдээ энэ хүн яа одоо энэ дээр нэг онцгой нэг юм орж ирээд байгаа нэг үг гэхээр энэ хүн уул айгүй өөртөө маш их юм итгэлтэй байсан байхгүй юу? Өнөөдөр тантай уулзаад энэ зүрх сэтгэл нь ингээ хүслээр нь болохгүй шархлах хүртлээ. Амар өөртөө итгэлтэй бардам явжсэн чинь нэг өөрийнх нь өөртөө итгэлтэй бардам байдал яг энд ингээд нэг ястаа юу гэдэг лээ нэг хугарчихгүй юу тий. Тэгэнгүүт нэг яг л нэг өөрийнх нь нэг фрайд тий нэг их зан өөртөө итгэл энтер дээр нь бүр яг ингээд нэг цохилт ороод ирсэн учраас амар шархлаад байгаа байхгүй юу? Тэгээ юм шудраг биш санагдаад. Яг л өнөөдрийг хүртэлх нэг яваад ирсэн зам замнал өөртөө итгэсэн итгэл мэтгэлтэй нь шууд одоо нэг хүчтэйгээр нөлөөлсөн учраас шүү. Энд тэр хүний яг энэ тийм сэтгэл зүйн яг тийм одоо юу гэх юм цохилтонд шоконд орсон байдал байгаад байна. Өөрөө бол магадгүй тэр таны бодож байгаа хүн нэлээ юм жоохон хөнгөн энергитэй гарч орсон. Одоо ингээд ерөнхийдөө нэг ийм төрлийн нэг юу гэх юм гарч орох дуртай гадагшаага чиглэлтэй энергитэй хүн байгаад байна. Дотгошоо гэртээ нэг болж өгөл гэртээ байдаг өөртөө төвлөрдөг. Ингээд тийм биш ингээд болж өгөл гадагшаа энерги гэдэг бол очтой нэ. Найз нөхдөөгөө орж гарах дуртай. Болж өгөл тэр жоохон юу гэдэг лээ энгийн нэрэл жоохон хөнгөн шингэн явдал судалтай. Гэхдээ өөртөө амар бардам итгэлтэй байжсэн хүн байхгүй юу?
Гэтэл яг тэр тал дээр нь л үнэхээр тийм цохилт орж ирчээд байгаа. Тэгэнгүүт өөрөө яг ингээд амар нэг итгэл өөртөө итгэл нэг юм нэг оюун дээр ингээд нэг тайван байж чадахгүй те. Нэг тиймэрхүү байдлууд орж ирээд байна да. За тэгээ зөвлөгөө үзүр дээр юу гэж хэлсэн бэ гэхээр их сонирхолтой. Энэ хөзөр хоёр зөвлөгөө үзрээр хамгийн сүүлд татсан хөзөр байгаа. Тэгсэн чинь Hermit гэдэг хөзөр нь одоо жишээ нь ингээд яг энэ мэрэгч төлөгч даяанч үздэг хардаг хүн мэрэгч удган одоо юу гэдгийг юу гэлээ бөө ингээд нэг үздэг хардаг хүн те. За тийм хүнийг илэрхийлж байгаа хөзөр байхгүй Hermit гэж. Магадгүй таныг энэ харьцааг яасан дээр вэ гэдэг дээр заяа. Энэ нэг жоохон тийм та бас нэг болоод тавиад явуулчих. За энэ хүний энэ нэг ерөнхийн нэг юм хөнгөн шингэн маркийн энэ энергийг нь та мэддэг. А тэгэнгүүтээ ер нь надад нэг юм цохилтой хүн биш ээ гэд ингээд за болоод явуулчихъя гэд ингээд тэгэхээр та нэг чадахгүй байгаа нэг одоо нэг энэ чөтгөрийн холбоо гэдэг энэ devil гэж чөтгөр гэсэн карт л та. А тэгвэл энэ дэр яг юу чөтгөр гэж яриад байна вэ гэд тэгэхээр энэ болохоор нэг хүн буруу юм донтохыг хэлдэг штэ нэг. За энэ хүнтэй нэг цаашдаа одоо нэг амбан явж нэг амбар харихгүй дээ гэдэг нэг юу гэдэг үлээ нэг цаашдаа нэг тийм явцтай хүн биш дээ энэ харьцааг үргэлжлүүлээд гэд бодсон хэрнээ нэг хүчтэйгээр татагдаад байдаг харьцааг хэлж байгаа. Таны оюун ухаан ухамсар болохоор юу гэж юм гэхээр энэ хүнтэй тийм нэг урагшлуулаад цаашдаа нэг тийм явцтай хүн биш ээ гэд мэдээд байгаа хэрнээ та болж холдож чадахгүй байгаа харьцааг хэлээд байгаа шүү ер нь бол. Тийм болохоор таныг ийм хүнээс зөвлөгөө аваа гэж шууд зөвлөгөө үзэр дээр гарч ирж байгаа. Энэ хүнтэй яавал болох уу? Энэ хүн одоо ямар учиртай өөртөө чинь холбогдоод яг одоо юу хүсэж байгаа гэдгийг тийм та одоо мэдэхгүй байгаа байхгүй юу? Тийм. Нэг хуурамч юм шиг байдлыг нь бол та мэдж байгаа. Та тэрнээс болоод бас ингээд стресстэй дарамтад ороод байгаа. Энэ хүн ч бас тэгээд байгаа байхгүй юу? А тийм болохоор энэ учрал юу нь яагаад учирчихсан нэгдүгээр, хоёрдугаарт яагаад ингэтлээ хүчтэй татагдаад байгаа юм. Гуравдугаарт энэ хүнтэй цаашдаа үргэлжлүүлээд ээж болж гин үү болохгүй нь гэх мэт зөвлөгөө юмыг одоо тийм магадгүй эргээд энэ миний хөзрийн уншлагнаас ахаад ховийн уншлах чат авч асуугаарай гэж бол хэлмээр байгаа байхгүй. Бүр нөгөө энэ ховийн уншлага яг яадаг вэ гэхээр хүний нэрийг нь зургийг нь хэлээд яг тэр хүний энергийг яг тэр хүн чамайг юу гэж бодоод байгааг яг тэр хүн чамтай цаашдаа яахыг хүсэж байгааг ганцаарчлан үзүүлж гаргаж ирдэг л гэсэн үг. За тэгэхээр таны зөвлөгөө үзэр дээр онцгойл ингэж гарч ирлээ. Энэ таны зүрх сэтгэлийг ч бас шархлуулаад нэг 50 бус байлгаал тэр хүний хувьд ч гэсэн бас нэг тийм нэгсэндээ шоконд ортол нэг тийм цохилт өгсөн байгаа даа. Тэгээ энэ ямар үүлийн өөрийн харьцаа юм гэдэг шиг яагаад энэ хүнтэй учирчаад цаашдаа яваар нь яах гээд байгаа ямар байна гэдэг тал дээрээ та би бол таныг шууд хувийн уншлага аваад шууд үзүүлээрэй л гэж хэлмээр байна да. За, ийм учиртай харьцаа байна. Та хоёрын харьцаа. Тийм. Тэг ихний нэг патан хэлсэн шүү дээ. Хувилбар яг нөгөө мөнгө санхүүгийн байдалд нэг жоохон ингээд нэг асуудалд орсон байгаа болов уу гэдэг талаас. Гэхдээ тэр талын хүмүүс бол харьцангуй одоо за нэг 100 хүн үзлээ гэхэд тэр мөнгө санхүүтэй холбоотойгоор тэр хүн чинь асуудалд орчод байгаа хүн нь бол нэг 20% ч юм уу нэг тийм. За 100 хүнээс нэг 10 ч юм уу нэг 10-аас нэг цөөхөн хувь нь байх гэдэг байгаа байхгүй. Ихэвчлэн энэ яг энэ зүрх сэтгэлийн харьцаа энэ саяын сүүлийн нэг жоох юм учир нь олдохгүй байгаа нэг юм хүчтэй татдаг нэг ингээд нэг жоохон шоконд оруулаад байгаа нэг ийм байдал яах нь мэддэхгүй байгаа уншлага байгаад байна л да. За тэгээд тэр хэрэг мөнгө санхүүгийн байдал эргээд хин нэгэнд ингээд жоохон одоо жоохон тий хүсээгүй үр дүн авчаад цаашдаа яг яах нь тодорхойгүй байгаад байгаа бол тэр ч гэсэн адилхан хувийн уншлагаар л одоо ерөөсөө за тэр хүндний тэдэнд өргө өгсөн тэр маань одоо яг ингээ яах гээд байна өгөх гээд байна уу өгөхгүй байна уу гэд ерөөсөө тэгэл хувийн уншлагыг л би одоо ерөөсөө зөвлөн тий. Тэрнээс нийтийн уншлагаас болол тий юм олж яг өөрөө шийдвэр хариу гаргахад хэцүү л дээ ер нь тий. За ингээд нэгдүгээр группийн уншлагыг энэ хүрээд өндөрлөе. Тэгээ асуудал бол ойлгомжтой юм байна.
За ингээд уншлах хүлээж авсан танд баярлалаа. Амжилт хүсье. За 1-р группийнхандаа ингээд уншлагыг өндөрлж байна гэж хэлье. За хөдөлгөөнүүд маань ширээн дээр багтахгүй. Би ч айгүй олон хөзөртэй. Түмэн төрлийн гэтэл бас ингээд миний хөзрийн уншлага дээр ингээд ашиглагдаж байгаа хөзрүүдийг хэрв хэн нэгэн тараа үздэг хүн, уншдаг хүн, тараа хөзрийг сонирхдаг хүн одоо тий авахыг хүсвэл бас ер нь захиалж авч болох юм байгаа шүү тий. Миний уншлагууд дээр маш олон төрлийн хөзөр ашиглагддаг учраас бас хүмүүс бас хөзрүүдээ гоё хөзрүүд хаанаас олж авахаа мэддэггүй юм шиг байгаа тий. Тэгэхээр би болохоор бас олж авахт нь тусалж болно гэж. За ингээд завсраар нь би дандаа ингээд хувийн тийм зарын чанартай тэгээд янз янзын юм бас давхар яриад явцдаг байгаа тий. Хаашл камер нээлттэй байдаг учраас тий. За одоо ингээд 2-р группийн уншлага тэр хар муурыг энэ хөзрийг сонгосон хүмүүсийн уншлага эхлэе. За 3 төрлийн Oracle message card-аас мессеж авна. За тэгээд уншлагандаа орно. За 2-р группийн тэр хүн одоо яг ямар мэдрэмжтэй, ямар бодолтой байна вэ гэж. 2-р группийн сонгосон тэр хүн ямар мэдрэмж бодолтой байна вэ? Ой. Poverty жоохон ядарч өдөрсөн маягийн нэрг байна. За энэ яасан? Great Fortune гэж байна. Great Fortune. За энэ өдрөөс группийн очоо тэр хүний одоо яг ямар бодол мэдрэмжтэй байна вэ гэдэг дээр. Ташуурсан байна тий. Бус пен жоохон өвдөлт, hard work жоохон бие сэтгэлийн ядарч байна да энэ хүн. Old age гэн peace wisdom. Лили цэцэг байна. За дахиад нэг өдрөөс. За 2-р группийнхний бодож байгаа тэр хүн одоо яг юу бодож мэдэрч байна вэ? За их сонин утга учиртай хооронд нь холбоход бас нэлээ тара хөзрийн уншлагаас тэгтээ тарад хөзрөө дэлгэхээр бас яах вэ? Нэг юу хэлэх гээд байгаа нь тодорхой болно гэж бодож байна. За 2-р группийн тэр хүн одоо яг ямар бодол мэдрэмжтэй байна вэ гэдэг нь бодож мэдэрч байна. Одоо юу мэдэрч байна тэр хүн? Сургаалийн саваа. King of Cups.
чинь бүр magician шүү дээ тийм magician the vapor the lovers үзэрсэн. Харин тарах хөзрүүд нь харин айгүй айтайхан гоё хөзрүүд бас гоё гэхээс илүү нөгөө major arcana том хөзрүүд их дэлгэгдэж байна л да. Major arcana хөзрүүд вау бүр за юу лээ 2 стар үстэй тий. High priestess ахын high priestess за энэ хөзөр анх удаа өнөөдөр шинэ одоо би нөгөө нэг өөрийнхөө хөзрийг өөрөө хараад гайхаад байна гэдэг шиг шинээр ашиглагдаж байгаа шинэ хөзөр юм байна. Тэгээд анх удаа уншлаханд ашиглаж байгаа хөзөр маань бас мессеж нь хэр одоо гоё тодорхой мессеж өгөх карт байна вэ гэж өөрөө тэрийг бас хараад гайхаад цочоод байна шүү дээ гэдэг шиг. За энэ хөзрөөр одоо яг юу илэрхийлж байна вэ гэдэг дээрээ за энэ 37 poverty гэдэг нь болохоор яг нэг жаахан тийм аялалд гарч байгаа нэг болохоор нөгөө пул энерги байна л да. Энэ пул гэдэг нь болохоор тийм жаахан мөнгө санхүүгийн байдал хүнд пүр гэдэг нөгөө жоохон ядуу байгаа байдлыг илэрхийлж байгаа л да. Ер нь мөнгө санхүүгийн тал дээр байна уу, сэтгэл зүйн тал дээр байна уу гэдгийг одоо цааш нь уншлагуудаас дэлгэрүүлээд явнаа л гэсэн үг тийм. Одоо нэг мөнгө санхүүгийн талын ядуурл бол төр зургийн юм харин энэ сэтгэл зүйн ядуурл бол үнэхээр одоо бүр яаж ч болохгүй бүр хэцүү юм чинь ерөөсөө тэр штэ тий. За тэр хүний бодол мэдрэмж дээр тэр хүн нэлээд ийм одоо юу гэх юм hard work маш ингээд өөрийгөө ингээд хүчлээ одоо ингээд шахуурдаад тийм шахуурдаад ингээд шахуурдаад өөрийгөө хүчлээд хичнээн ингээд ажиллаж хөдөлмөрлөж байгаа боловч өөрийнх нь хүслийн хэмжээнд хангалттай орлого олохгүй байгаа гэсэн үг. Одоо эдийн засаг юу гэх юм одоо олж байгаа цалингаа хэмнээл өөрийнхөө аль одоо тийм бүх хүч чармаалтаа гаргаал хөдөлмөрлөөл өөрийнхөө чадах хэмжээнд эн чинь нөгөө хичээгээгүй шийчээгээд байгаа юм байхгүй юу? Маш бүр ингээд би сэтгэлээрээ бүр ингээд ядартлаа. Бүр би энэ өвдөжсэн ч хичээж байгаа. Би бислог нь өвдөж ядарч исэн ч хичээж байгаа. Тэгээд тийм хэмжээний hard work буюу ингээд хүнд хөдөлмөр хийж байгаа. Тэгээд үнэхээр ингээд ядарч байгаа. А гисэн хэрнээ тэрэнд ингээд нөгөө нэг дүүцхүүц хэмжээний бас юм орлого олохгүй байгааг илэрхийлээд байгаа байхгүй тэр хүний хувьд. Тэр хүний сэтгэл бодол мэдрэмж шүү. Энэ одоо яг нөгөө уншлагын яг гол үндсэн сэдвийг хэлэх гээд байна. Гэтэ энэ нь болохоор яг юу гэхээр одоо энэ цаг мөчид би хичнээн ядарч хичээж зүтгэж байгаа ч гэсэн одоо ингээд нэг нас тогтох үед тий аз жаргалтай байхын төлөө гэж бодож энэ хүн хичээгээд байгаа байхгүй юу? Одоо жоохон хичээчвэл одоо жоохон ингээд яачвал за тэтгэврт гарсныхаа дараа яд чи ингээд нэг тааваараа тухтай баг нэрээ өнөөдрийг хүртлийн цаг үед ерөөсөө яг яасан бэ гэхээр ажил хөдөлмөр гэж яваад баг энэ тухтай суух энэ хорвоо дэлхийн байгалийн сайхан энэ цаг хугацаа яаж өнгөрч байгааг ч баг анзаарахгүй ингэж өөрийгөө хүчилж явж байгаа юм байгаа. Тэр нь яг юуны төлөө гэхээр тэтгэврт гарахаараа эсвэл ингээд одоо энэ хичээсэн юмныхаа үр дүнг хэсэг хугацааны дараа үзэх болохоор гэл ингээд хичээгээд яваа гэсэн үг. Тэр хүний бодол мэдрэмжтэй.
Гэтэл хөзөр айгу сонин бас ингээд давхар юм мессеж оруулж ирээд байгаа. Тэр нь юу гэж хэлж байгаа нөхөр энэ хүн өөрөө сонсохгүй л да. Тэгэхээр та одоо энэ нэлээ ойр дотных юм уу гэр бүлийнхэн ч юм уу эхнэр нь ч юм уу нөхөр нь ч юм уу хүн байгаа. Тэгвэл юмыг яг юу гэж хараач гэдэг нь үхээр ингээд өндрөөс ингээд айгу өндрөөс одоо энэ хүн чинь ингээд ажлаас өөрөө мэдхээ байц ингээд ажил гэр хоёрын хооронд тэгээ биеийн хичнээн ядарч исэн чинь хорвоо дэлхий байгалийн бараг хизээ цэцэг дэлгэрээд хизээ цэцэг хагдраад одоо ингэж байгааг ингээд мэдэхгүй яваад байгаа хүн байгаа байхгүй юу. Тэгэнгүүт энэ хөзрийн хэлж байгаа юм гэхээр яг юу гэхээр энэ сүнслэг замын хөгжил энэ дэр одоо шууд ингээд хүн гинт гайх авах. Яг юу вэ гэхээр хүн болгон дотор сүнстэй байгаа. Гэтэл энэ сүнслэг замын хөгжүүлээ зүуд болдгоо юм гэхэд энэ хүний биед орж ирж бие махбодонд орж ирж энэ хорвоо дэлхий дээр унж ирэхдээ юу хүсэж байгаа юм гэхээр хүний амьдрал хизээ дуусгаач мэдэхгүй болохоор одоо юу гэх ингэж ядарч зүдэрч ийм одоо нөгөө өөрийгөө ч мэдрэх цаг завгүй ингэж байхыг хүсэхгүй байгаа байхгүй. Энэ бол сая миний зүгээр одоо нөгөө үзэл бодол буюу энэ бас нэг хүмүүс нөгөө healing буюу нэг харах өнцгийг өөрчлөх бас нэг юмны тарих бодол сэтгэл мэдрэмжийг өөрчлөх бие бас нэг жоохон тийм үүрэг байна л да надад. Тэр өнцгөөс би ингээ бас нэг дундуур нь бас энэ өдрийн уншлаган дээр давхардаад энд гарч ирж хэлэх гээд байгаа мессежийг бас нэг хүргэх гээд байна л да. За тэр нь тэгэхээр сүнслэгийн хувьд бол чамайг таныг сүнсээ хөгжүүл та тэгийн гэсэн юм ерөөсөө байхгүй. Зүгээр л энэ дотор байгаа хүн чинь энэ байдлыг чи ерөөсөө хүсэхгүй байгааг л хэлэх гээд байна. Та хизээ тайван сууж, хизээ цэцэг дэлгэрхийг харж, хизээ байгалийн сайхныг мэдэрч, хизээ ингэж одоо энэ өөрийнхоороо ингээд нэг тайван амгалан уужуу сууж энэ өөрийгөө ингэж хүчээр нэг морин малыг одоо нэг явуулахын тулд ингээд ташуурдаал явуулаад байдаг үс ташуурдаал явуулаад ташуурдахгүй бол эн чинь бас энэ нөгөө морчин давхидгүй үстэй яг тэрэн шиг та ингээд ташуурдаж явсаар гад ирчихэд байгаа байхгүй өнөдөр тэнгүүд таныг хизээ энэ амьдралын сайхныг мэдэрч хизээ өөртөө цагаа зарцуулж хизээ ингээд гоё ингэх вэ гэдгийг ингээд жоохон энэ өндрөөс энэ хүн энэ тойрог дотор ингээд нэг ийм тойрогон дотор байлаа гэд энд хашцсан ийм тойрогон дотор байлаа гэд энэ хашаанаасаа цаашхыг харахгүй байгаа байхгүй. Хэрвээ энэ хашааныг жоохон юмн дээр өндөр дээр гарч ирээд харах юм бол энэ хүмүүс чинь өөрөөр амьдраад байгаа юм биш үү? Зөвхөн над шиг биш ингээд ташуурдаад ингээд байгаа биш. Илүү амар хялбараар, илүү сайхнаар өөрөөр ингээд таата жаргалтай сайхан амьдарч байгаа хүмүүс ч бас байгаа юм байна шүү дээ гэдгийг ингээд олж харах нэгсэндээ ингээд боломжийг ингээд танд нэг хараач гэдгийг хэлээд байгаа юм бол тэгээч тийм. Зөвхөн нэг ийм хайрцаглагдсан хүрээнээсээ давдсан нэг юм жоохон өөр өнцгөөс өөр юмыг хараач гэж үзээд байгаа юм. Тэгэхээр энэ бол энэ одоо яг нэг сүнслэгийн аяллыг хэлж байгаа л да. Сүнслэгийн аялал гэдэг нь ерөөсөө их дэлхий дээр унахтаа ихийн хөвлөд ороод нөгөө бурхнаас нөгөө ам буюу сүнсээ гуугаад сүнсээ энэ биеинд оруулж ирэхдээ энэ нэг дотоодын сүнс чинь энэ хүний дэлхий амьдрал дээр одоо нэг туршаад, туулаад, үзээд одоо тэгээд хамгийн гол нь жаргалтай байх гэд ирсэн байхгүй юу? Энэ их олон юмыг үзэж, мэдэрч, ойлгож, ухаарч эцсийн бүлэгт жаргалтай байгаад энэ амьдралаас нэг хангалуун, сэтгэл хангалуун болоод буцах зорилготой байхгүй юу энэ хүн чинь? Энэ дотор байгаа хүн чинь. Гэтэл та тэрийг ерөөсөө нэг мэдрүүлэх боломжгүй зүгээр өөрийгөө л ингээл яг байнгын нэг юу гэх юм хурдны нэг уралдаанд орцсон морь шиг ташуурдаа дахиад байгаа л гэсэн үг. За тэрийг чинь энэ хүн хүсэхгүй байна л гэж хэлэх гээд байна. Та 1000 хичээгээд өөрийгөө ташуурдаж яваад эцсийн бүлэгтээ та яг хүссэн шиг тийм баян хангалуун тансаг одоо тийм сайхан болсон уу гэвэл энэ энерги дээрээс харахад ерөөсөө болохгүй байгаа байхгүй юу? 1000 ташуурдаач болохгүй. Тийм болохоор энийг харах өнцгийг өөрчлөхийг энэ хүнд хэлмээр байна гэж одоо бүр ерөөсөө одоо таны үзэж байгаа, таны бодож байгаа тэр хүн чинь та өмнөөс нь үзэх гээд байл да. Ягаад гэвэл та энэ уншлага тэр өөрөө магадгүй таны амьдралыг аваа явж байгаа таны хань ижлийн тухай байж болно.
хэлэхгүй эсвэл бүр та өөрөө ч байж бас болно. Хичнээн тэр хүн гэсэн тэр хүн одоо ямар бодол мэдрэмжтэй байна гэдэг уншлага хийж байгаа боловч энэ давамгаалж орж ирж байгаа мессежүүдийг бол одоо ингээл би бол одоо хүрэгдэг тийм. Заавал одоо энэ уншлагын сэдвийн хүрээнд ингэж багтааж чиххийг хүсдэггүй л дээ. Яг л энд айгүй чухал мессеж явж байгаа учраас тэр энийг хүлээж авах ёстой хүн нь сонсох ёстой хүн нь сонсоосоо гэж бодоод тийм. Заавал тэр хүн гэдэг ингээд нэг баригдмал юм хийхийг хүсэхгүй байна л гэсэн үг. За энэ чинь уншлагынхаа сэдвүүдэд таарахгүй байна маань гэж хэлэх гэж байгаа бол хамаагүй шүү. Би энд хэлэх гээд байгаа мессежийг л одоо хэлж байгаа шүү л гэж хэлмээр байна. Уул нь за энэ хүн ямар вэ? Одоо тийм уул нь хэрв арай юмыг өөр өнцгөөс харах юм бол айгүй өөр нэрхтэн хүн байгаад байгаа байхгүй бүр ингээд нэг тийм өөрийгөө хитрхи жижигхэн болгоод нэг хайрцагт чигчээд яваад байгаа хүн байгаа. Түүнээс хувь хүн нь ерөөсөө тийм хүн биш. Бүр магадгүй олонд юмыг хилж заах, бүр ингээд хайрыг ингээд түмэнд түгээх, бүр ингээд одоо юу гэх юм хувийн өгөгдөлтөй нэлээд өгөгдөл сайтай сүнслэгтэй тийм. Өөрөөсөө айгүй тийм нэг ийм хайрын хүн байгаа байхгүй юу? Бүр ингээд хайрын тэр хүн эрэгтэй байна уу, эмэгтэй байна уу ерөөсөө хамаагүй. Ингээд одоо нэг тийм байга байдал төрхөөрөө хүнийг ингээд нэг одоо юу гэх юм энэ хүний энэ сүнслэгийн энэ хүний хийх ажил нь өөр юм байгаа байхгүй юу? Өөр шал өөр ажилтай хүн. Гэтэл тэрийг бусдаа ижилхэн болохгүй жижигхэн юмд ингээд хүчээр аваад чичгчээд энэ дотор байгаа хүн бол үнэхээр одоо тэрийг үнэхээр хүсэхгүй байна гэдээ бараг дотроос ч орилоод байгаа байхгүй юу тийм. Айгу том major arcana үзрүүд энэ бүр хараа одоо юу вэ? Аягны хаан гэдэг чинь энэ хайр сэтгэл сайтай хүнийг илэрхийлдэг. Тэрний бүр ингээ хаан хүн байгаа. Дээрэс нь энэ шидтэн гэдэг үзэр энэ. Энэ бол бүхнийг бүтээгч гэсэн утгатай. Энэ хүн өөрийнхөө дотоод өгөгдлөөрөө юмыг хийх юм бол айгүй тийм бүтээлч ингэж бүр хийж чадахгүй юм байхгүй юм байгаа. Тэр нь хамгийн гол нь өөрийнхөө энэ дотор хүүхдийн хүсэж байгаа юмыг хийх юм бол тэрэндээ бүр хэнийг ч дагуулахгүй айгүй мундаг хүн байгаад байгаа байхгүй юу? Тэгээ тэрнийхээ төлөө ингээд нэг хөдлөх хэрэгтэй байгаад байгаа. Энэ модон морин дээр ингээд эн чинь боддоор одоо морин дээр мордчихвол хүн бол одоо ингээд давхин штэ. А гэтэл эн чинь одоо сандлыг энэ модон харахад ингээд толгоон л хөөрхөж аваас ингээд толгоо нь ингээд морины толгойтой. Тэгээ зүгээр ингээд сандал дээр гараад зогссон байхгүй. Сандлын одоо энэ чи хөдөлдөг юм биш штэ тий. Хөдөлгөөнтэй юм дээр гараад давхуул энэ чи амар ирч хүчтэй давхууд бүр ийм айгу тийм мундаг хүн байгаа байхгүй. Энэ олноос бүр ингээд онцгой содон тодорч гарч ирэх. Бүр эн чинь хараа од гэсэн үзэр бүр өстой нэг олны танил од болохоор тийм. Магадгүй тэр нь ингээд нэг тийм айгүй тийм хөөрхөн одоо юу гэх юм ингээд хүүхдийг ч хүүхд гэж ялгадаггүй тийм их юм хүнийг яг нэг хүнээр нь хүлээж авдаг айгүй тийм яг тийм хайрын хүн байгаа байхгүй. Нэг хүнд нэг одоо нэг жишээ нь энэ ахмад настай хүн юм эсвэл энэ ажил төрөл алав сайтай хүн юм гэдэг одоо нэг ингээд ойлгож байлданаад байдаг хүн биш ерөөсөө тийм хүн биш байгаа байхгүй. Хүүхдтэй ч бүр ингээд яг нэг хүн л бол хүн гэдгээр нь харьцдаг энэ дотор хүн нь ерөөсөө тийм хүн байгаа. Тиймээрээ бүр онцгойлон олноос онцгорч бүр энэ од болж энэ бүр бүтээлч ийм хүн болох хүн байгаад байна л да. Тэрийг энэ дотоод хүн чинь бүр үнэхээр хүсээд энэ хүнд итгээд энэ хүний хийх гээд байгаа юмыг ингээд гаргаад хийлгээд өгөөч гэж юмыг жоохон өөрөөс дээрээс хараад өгөөч гэд ингээд цаг нь болцоод байна. Тэгэхгүй бол хизээч энэ нэг юм ядуу өгтлээ туйлдтлаа ажиллаад одоо цуцтлаа гүгээд бүр ингээд би энэ нүвдөөд ингэжсэн ч энэ нэг ийм ядуу хэвээрээ байгаа байхгүй юу? Энэ хүний чинь замналд биш буруу замаар яваад тахаар буруу замд хэн хизээж амжилтанд хүрэхгүй. Зөв зам дээрээ гарах юм бол энэ хүн бүр ерөөсөө энэ зүг чиг энэ замын хамгийн ерөөсөө суперстар нэг байхгүй юу та.
За. Тэгэхээр энэ хүн тааж ээж болон таны хайртай тэр бодож байгаа хүн чинь ч үж болно шүү. Та магадгүй та энийг сонсож байгаа таны хайртай хүний талаар байх магадлал маш өндөр. Яагаад гэвэл та за хэрв чи энэ иймэрхүү юм айхам бол эндээсээ хизээ мөнгө олж хизээ биднийг одоо тижээж тэтгэж хизээ гэрүүл үр хөвгтэй тэгнэ ингэнэ гэж бодож идэв ингээд энэ хүсэж байгаа ямиг нь хийлэхгүй төрлийн хүнчгэл энэ донд одоо эхнэр нь ч юм уу нөхөр нь ч юм уу ингээд явж байгаа гэж магадгүй. Тэр хүн та сонсож магадгүй. Тийм болвол энэ дээр энэ хүнд үнэхээр онцгой авьяас чадвар хийх гээд хүсээд бодоод энэ дотроос нь энэ хүн бол хэлэхгүй байх гэж байхгүй шүү дээ. Ингээд дотроос нь мэдрэмж өгөөл байгаа. Энэ чиний хийх ёстой ажил биш ээ. Биш ээ. Би өөр юм хийх ёстой гэх нэг дуртай нэг өөр юм байж л байгаа. А тэр нь үнэхээр ингээд мөн үү биш үү? Одоо энэ явах ёстой зам нь мөн үү биш үү? Яавал яах вэ, ийх вэ гэд ингээд асуултуудаар дүүрэн ойлгомжгүй юмнууд байгаад байвал хувийн уншлага аваад ороод ирээрээ гэж хэлмээр байна. Хувийн уншлага авч орж ирээд энийгээ дэлгэрэнгүйхэн шиг үзүүлж харуулад яах ёстой ямар ч ёстой хүн юм бэ? Тийм. Юу хийх гээд бодоод байдгийг бэ? Тэр зам нь мөн байна уу? Гэхдээ ерөөсөө ингэж үзүүлж болно шүү. Тэр зураг мурагтай эхнэр нь нөхөр нь үзүүлэх гэдэг бол зурагтай нэртэй ингээд хамаг юм яагаад. Хэрв та өөрөө болвол өөрөө бүр ингээд Facebook видео чатаар би ингээд бүр нүүр харалцаж байгаа дөрөв нь уншлах хийж ярьж өгдөг, мэргийг хийж өгдөг байхгүй юу? Тэгэхээр таныг бол энэ бол бас нэрээ энэ хүн хэд насна гэж одоо яагаад ингэж заавал өөрийг ийм байдалтай ингэж нэг хурдны морь шиг ингэж ташуурцаар яваад байгаа юм бэ гэж хэлмээр байгаа байхгүй юу? Тэгээд нэг юм давхитгүй морин дээр гарчаал нөгөө санаа байгаа чинь сачи хөрөхгүй гэдэг шиг явахгүй шүү дээ энэ чинь. Явдаг морин дээр гарах хэрэгтэй байгаа байхгүй тийм. Ташууртаар давхичдаг морин дээр. Тэгж өөрийгөө ташуурдаад байх ш. Морио ташуурдаад ингээд өөр зөв зам дээрээ гарах хэрэгтэй л байна л та тийм. За энэ уншлага ихээхэн утга учиртай бас хүрэх ёстой хүндээ хүрэх уншлага болох төлөвтэй байна тийм. За тийм болохоор энийг аль цаг үед хизээ сонсох нь хамаагүй. Хүмүүс ч ерөөс ингээд цаг нь болсон хүн ер нь энэ мессеж юмнуудыг уншдаг, олдог, сонсдог байгаа. Магадгүй хүн хин нэгэн 5 жилийн дараа, магадгүй хин нэгэн 3 жилийн дараа, магадгүй өнөөдөр цаг нь болсон хүн өнөөдөр гих жишээгээр ингээд сонсноо. За тийм болохоор тэр үедээ тийм холбогд ороод гэж хэлнэ. Ер нь тэгтээ энэ замнаас эртхэн олон хүн үзээд үнэхээр энэ асуудалтай байгаа хүн эртхэн үзээд эртхэн зөв замдаа ороосоо гэж би бол хүсэж байна тийм. Дотоод хүн амар шархлаад тэгээд өөрийнх нь хүсэж байгаа зам л явах хэрэгтэй юм нь ерөөсөө биш болохоор энэ дэр чинь өөр юу хийсэн ч та амжилтанд хүрэхгүй л гэж хэлэх гээд байгаа шүү би яг үнэ хэлгээд. Хийх ёстой юм хийхгүй болохоор ерөөсөө өөр юу ч хийсэн амжилтанд хүрдэггүй юм гэдгийг ч одоо бас биеэрээ үзээд туулаад явлаа шүү дээ тийм. За тийм байна. За ингээд ийм уншлага боллоо. За хэрэгтэй үнэн нь олж сонссон байгаасай гэж хүсье. За ингээд 3 дугаар группийн уншлаганд орё одоо. За одоо би энд нэг хэдэн хүзүр уншиж гисэн нэрийг аваадах юм. За. Энд ч 3 дугаар группийн уншлага хийх үзрөөсөө сая олж чадах юм аа. Эдэн газар завилт сууж хийдэг байсан чинь сандал дээр суудсан. Уулын тухтай байх юм. Тэгээ юм унагаач харахгүй хэцүү юм аа. За энэ одоо булга юм уу дорог юм уу энэ амтныг суу тийм би бол булга байх гэж харах гэдэг тийм сонгосон хүмүүсийн 3 дугаар группийнхний уншлагыг эхлэе. За эхлээд 3 төрлийн Oracle message картаас мессеж авна. За тэгээд дараа нь тарагт хүзрээд илгээд за тэгээд уншлагаа эхэлнэ. За манай 3 дугаар группийнхнийг сонгосон хүмүүсийн тэр хүн одоо юу бодож мэдэрч байгаа вэ? Тэр хүн одоо яг юу бодож мэдэрч байгаа вэ? Тэр хүний бодол мэдрэмж. Мессеж гэж юм. За мессеж уншаад байгаа юм уу? Мессеж хүлээгээд байгаа юм уу? Шүү.
room. За гэр бүлийн өрөө. За тэр хүн одоо юу бодож мэдэрч байна уу? 3 дугаар группийнхний болж байгаа тэр хүний бодол мэдрэмжтэй. Энэ онж байна. Шоо. Захад нэг картаас. 3 дугаар группийнхний болж байгаа. Бодол мэдрэмжэн дээр нэг карт байна гэж. Нэг хөзөр дэше харцаа явж байгаа юм. Trust гэж нэг итгэл. Стресс гэж юм бас. За. Стресстэй байна гэж. За тараа хөзрөөсөө 3 дугаар группийнхний тэр хүн одоо яг юу бодож мэдэрч байна. Тэр хүний мэдрэмж бодол. Энэ жоохон 3 арай басаад байна. Тэр хүний бодол мэдрэмж. Lovers 2 of Cups гэсэн жинхэнэ хайр сэтгэлийг илэрхийлсэн хамгийн том 2 хөзөр гарч ирж шүү. Хамгийн том 2 хөзөр. 78 хөзөр дотор хамгийн их хайр сэтгэлийг илэрхийлсэн 2 хөзөр нь. Үнэн ч хайрыг илэрхийлсэн тийм. За бас их сайхан хөзөр гарч ирж байгаа. Knight of Cups гэдэг. Хүний бодол мэдрүүлж. За 3 дугаар группийнхнийг үнэхээр бас нэг жинхэнэ хайр сэтгэлтэй умбаж яваа. Жинхэнэ гоё хүмүүс унших сонсох юм шиг байна. Вау, ичдэрс. Вау гэсэрэт. Бүрээсээ нэрээ үнэхээр сайхан хөзөр болгон дэлгэд чинь хэлж ярих юм алга энэ дээрөөсөө. Ёстой бүх юм чи сайхан байна гэж хэлчихмаар тий. Тийм л юмнууд гарч ирж байна да. Тэр нэг стресс энэ нэг могооны хөзөр хоёр яг юу хэлэх гээд байгаа юм босны болоосоо. За энэ чи харин юу болж байна вэ? Four of Swords. За яг жоохон сабши буюу жоохон уйтгарч гуниглж байгаа байдлыг илэрхийлж байна. Энэ нь яг юунаас болоод вэ гэдэг дэр. За advice буюу зөвлөгөө хөзөр нэг хоёрыг аваатах юм. Тийм зөвлөгөөн дээр юу гаргаж ирэх вэ гэж. Зөвлөгөө. За ингэж юунд орох байхаа. Камераас гараад явчих гэдэг шүү бас тий. За хаад нэг өдөр зөвлөгөө өгөх. За. За гэд уншлаганд орно. Desire seduction. Isolation of building ego tower гэдэг үгсэр. Snake гэдэг үгсэр. За тэр хүний бодол мэдрэмж. Яг нөгөө хүнлэн болсон жоохон заримдаа эргэлзэх стресстэй үе гардаг. Тэгтээ энэ харьцаа бол үнэхэрийн одоо маш их сайхан гоё хайрын сэдвтэй, хайрын уншлаг болох төлөвтэй. За тэр хүн болохоор танаас одоо танд ингээд юу гэх юм одоо ингээд
нэг гэр бүл би бол ингэж хэлмээр байна. Нэг гэр бүл болох санал, хүсэлт, сэтгэлээ илэрхийлэх гэдэг байгаа байхгүй энэ хүн. Тэрэн дээрээ одоо ингээд хоёрын харьцаа ингээд үнэхээр ингээд гоё юм халуун дулаан дотн уур амьсгалтай. Тэгээд одоо хоёлоо нэг одоо юу юм бэ? Нэг гэртээ багтъя гэдэг дээрээ танд загтлаар ч юм уу одоо сэтгэлээ ч юм уу ингээд танд илэрхийлэх гээд байна энэ хүн. Бодол мэдрэмжэндээ. Танд үнэхээр одоо ингээд нэг цэцгийн баглаа бүгжтэй барьж ирээд танд ингээд гэрлэх санал тавих. Тэгээ энэ нь ерөөсөө залуу байна, хөгшин байна, ерөөсөө хаан хинт чамаагүй шүү дээ. За хөгшчүүл нь болохоор за хоёулаа одоо нэг гэртээ багтаад нэг аяг цайгаа хувааж уй да гэдэг ингээд. Залуучууд нь болохоор за ингээд хоёулаа ер нь тий хөрмийн бүгжээ барьж ирээд цэцгийн баглаагаа барьж ирээд танд ингээд гэрлэх санал тавих талаараа энэ хүн бодож байна. Тэг мэдээж нөгөө хүн чинь нэг эргэлздэг л амтэн шүү дээ. Ерөөсөө л эргэлздэг амтэн. Тэрэн дээр болохоор заримдаа одоо ингээд нэг снэк гэдэг чинь нэг юм нэг могоо нэг арьсаа гуйжуулж хайдаг амтэн шүү дээ, тий. Тэгэхээр бүхнийг ингээд нэг шинээр ингээд эхлэхийг. Тэгээ шин tower гэж ингэж гэр орон байр сууцыг бас илэрхийлдэг байхгүй юу? Тэгэхээр гэр орон байр сууцанд шинээр хоёулаа хамтдаа одоо ингээд амьдралаа эхлүүлэх үү гэдэг тал дээр тантай ингээд ярилцах тал дээр маш их төлөвлөж байгаа гэсэн үг. Бодол мэдрэмжэндээ маш их төлөвлөж байгаа. Магадгүй саяхан тийм саналаа хүлээгээд авсан ч хүмүүс байгаа. Тэгэхдээ энэ аваагүйгээр тэр хүн бэлдээд байна яг ингээд бэлтгэл хийж байна. Бодолтоо боловсруулаад төлөвлөгөөг ингээд за хэрэг ингээд загтлаар сэтгэлийн ингээд илэрхийлье гэвэл юу гэж өчх үү гэдэг юм аа. За эсвэл одоо ингээд өөр амаар очиод ингээд цэцэг юм бариад очих юм бол сэтгэлийн үгээ одоо ингээд яг юу хэлэх үү гэдэг энэ чинь айгүй чухал нандин мөч учраас ингээд нөгөө айгүй бодож боловсруулад байгаа байхгүй яг ингээд бодол мэдрэмжэндээ. Тэгээ энэ хүн болохоор ингээд яг юу гэж боддог вэ гэхээр энэ амьдралын минь одоо ингээд амьдралдаа ингээд хамтдаа ингээд байх ёстой. Энэ амьдралд учрах ёстой одоо заяаны хань гэх юм уу. Тийм ер нь заяаны хань миний амьдралд орж ирэх ёстой хүн. Би энэ хүнтэй ингээд ишээ ингээд холын ирээдүйг хамтдаа харж байна гэж ингэж боддог. Бодож байгаа хүн бо. Тэгээ хэрэг энэ хүний хүсэл юу яах юм бол ингээд яг ингээд бодож байгаа төлөвлөж байгаа шигээр нь та хүлээж авах юм бол одоо ингээд нөгөө үнэхээр хүсэл нь биелээд нэстэ хүлэн газар хүрэхгүй ингээд ёстой нэг бүх хорвоо дэлхийг ингээд өөрийг нь ингээд зөвхөн ивэлдэ авцсан юм шиг ингэж баярлаж хүлээж авахаар байгаа байхгүй таны бодож байгаа тэр хүн чинь. Тэгээд өстө өөрөө нэг одоо ямар ч шүхэргүйгээр те нөгөө хингуй яран дээр үлээ нэг ямар ч шүхэргүйгээр нэг бороонд гараад ирдэг эмэгтэй хүн гэж нэг тийм л хүн байвал одоо их сайхан байна гэдэг энэ чанцан нуруугаа ярьж илээд нэг ярьсан дээр те. Яг тэр шиг л одоо ямар ч шүхэргүй байсан ч одоо ингээд одоо нисэхт бэлэн байгаа байхгүй юу? Тийм далавчгүй ээжээч нисэх гээд байна л да. Тийм их хэмжээний юм итгэл өгнө тэр хүнд та одоо ингээд хүслийг нь биелүүлсэн юм хариу өгснөөрөө. Тэгээ энэн дээр мэдээж ингээд нэг хүсэж байгаа шиг хариу авахгүй байвал яана гэдэг жоохон стресс айдас байгаа. Хэрв тэр хүн те энэ дээр бас ингэж гарч ирж байгаа. Энэ хүн миний хүсэж байгаа шиг намайг ингээд хайрлахгүй ингээд жоохон ингээд нэг зүрх сэтгэлний гадна талд гаргаа тавьсан байгаа үстэй тийм. Зүрх нь гадна талдаа тэгсэн ярины ингээд нэг улаан утсаар ингээд холбогдсон. Уул энэ зүрхийг ингээд дотроо хийгээд ингээд яг ингээд нэг юм дотор багтахыг хүсэл нь байгаа. Гэтэл таны ингэ сонсож байгаа хүн таны тий хүсэл өөртөө адилхан биш байвал яана гэдэг дээр бас ингээд жоохон стресс гуниглах үе байна л гэж хэлэх гээд байна. Хэрвээ энэ хүний хүслээр бүх юм болох юм бол энэ хүн яг ингээд яста хүлэн газар өрөхгүй далавчгүй байж нисгэр хэмжээний тэгж их баярлж хөөрж хүлээж авах гэдэг байхгүй юу?
За тэгээд тэрэн дээр ингээд мөнгө санхүүгийн байдал дээр өөрөө яаж энэ та гоё бүсгүүчүүд үзэх магадлал маш өндөр байх гэдэг л да. Тэгэнгүүт яаж ингээд мөнгө санхүүгийн байдлаа баттай байр суурьтай ажил төрөл орлогоо ингээд тогтвор суршилтай болгох вэ гэж ингэж бодож төлөвлөж байгаа хүмүүс ч байна. Эсвэргээрээ угаасаа тийм байр суурьтай хүмүүс байна. Тэгэхээр энэ харьцаа бол үнэхээр гоё харьцаа юм байна гэж хэлэх гээд энэ тэгээд хайрмын төзөр гэдэг чинь нэг бас нэг даяан ч ингээд төвлөрсөн. Тэгэхээр энэ харьцааг өөрөө бас нэг юу гэх юм бурхан таалцсан юм шиг угаасаа цаанаас энэ амьдралын тойрог энэ Wheel of Fortune хөзөр маань ерөөсөн амьдралын тойрог хэмнэл дунд учрах ёстой хүнтэйгээ учирсан гэдгийг илэрхийлээд байгаа учраас энэ харьцааг бас юу гэх юм өвгдөөс харж даасан тэнгэрсүүд бас ингээд залж залуурдаад учруулсан харьцаа байх магадлал маш өндөр байна гэж бол би ер нь хэлэх гээд байна л да. Тий. Хүн чинь заяаны хантайгаа л учир. Тий. Өөрөө сайндаа биш ингээд урд насны ерөөл буян заяа өвгдөөсийн одоо чиглүүлэг тий юмар ингээд учирдаг гэж ярьдаг шүү дээ. Тий. Тэгэхээр бас тийм ч юм байна өөрийн тийм харьцаа тийм болохоор энэ амьдралд ингэж уулзраад одоо яг жинхэнэ аз жаргалаа олох гээд хамтдаа нэг хамтын амьдралаа эхлүүлэх гээд бас ингээд үнээр биендээ ингээд жинхэнэ цэвэр ингээд нэг гоё хайрыг мэдрүүлээд явж байгаа энэ хүмүүс энэ группийг маань сонгосон байх гээд байна л гэж би бодож байна тий. Энэ дээр гарч ирж байгаа энэ жижигхэн стресс, жижигхэн найдас бол угаасаа л хэрв та энэ хүнээс хол байх юм бол айгүй гуниглахыг бас илэрхийлээд байгаа юм л да. Таны хувьд ч бас тийм байх. Энэ дээр яагаад гэвэл энэ хоёр талын үнэхээр цэвэр үнэнч хайрыг илэрхийлээд байгаа учраас тий. Та тэр хүнтэй ингээд үнэхээр ойрхон ингээд байнгын ингээд нэг улаан уцар холовцсон юм шиг юм ойр байх. Хүсэл ер нь хэн хэнд байгаа бахаа л гэж би бол хэлмээр байна да. За тэгэхээр энэ дээр энэ групп дээр болохоор энэ 3 дугаар группийг сонгосон хүмүүс төр бол нэг тэгэж энэ аз жаргалтай сайн сайхан байж байгаа улсуудад нэг тийм хэлж яриад байх. Одоо тий юм байхгүй юм байна л гэж би бодож байна. Зүгээр энэ яг миний хувь тавилан заяанд бүр үнэхээр ингээд өвчрсөн хүн юм уу гэд яг хүмүүс чинь бас нэг асуудаг шүү дээ тий асуух тийм шаардлага гарвал тэгэл чат бичээл тий фэйсбүүкээр тийм чат бичээл орж ирэл тэгэл цаг аваад уншилгаа хийлгэж болно тий. Хүнд нэг ямар ч үед нэг эргэлзээ байсаар л байдаг л та. Хичнээн нэг айдас эргэлзээ хоёр нь яг гэвэл энэ дээр нэг жижиг стрессийг илэрхийлээд байгаа учраас энд нэг жоохон зарим үед ингээд нэг гониглах гээд байгаа юм шиг юм илэрхийлээд байгаа учраас бас юмыг яаж мэдгүй жоохон эргэлзээ байгаа. Юм болов зүгээр болов хүн чинь нэг хит их аз жаргалтай байхаар хит их аз жаргалтай байгаа байдалтай нэг итгэж чадахгүй юм шиг итгэхийг хүсэхгүй байгаа юм шиг нэг юм байдаг шүү дээ тий нэг жоохон айдас юм шиг. За хэрв танд тийм юм байгаа бол тий тэгэл сайхан хувийн уншлага аваад ороод ирээрэй гэд хэлэндээ. За ингээд өнөөдрийн уншлага 3 группээ уншаад дуслаа. Одоо энэ дээр онцгойлон тий өнөөдрийн сэдэв маань бас их тийм хүмүүст хүртээлтэй гоё сэдэв боллоо гэж бодож байна. За энэ хөзрүүд минь ер нь би одоо харахгүй байсан. Нэлээд цайруу гарсан юм биш тийм цонхонд ойрхон суусан болоод тэгсэн юм уу? Вау яагаад? Цонхонд ойрхон болохоор гэрэлгийгээ илүү тод гарна гэж бодсон чи юу вэ? За үүнээс хойш бас хөшиг мөшгөө хааж үдчихэж байгаа тиймаар минь эхлэхдээ зүгээр байсан юм аа эн чинь. За яг хөө тэгээд яриа л хуржээвэл тийм ээ. Хөзрийг ямар нэг одоо та хэд маань ямар унших вэ штэ. Энд чи яг нэг энерги хөзрийн энерги тэгээд энэ өгөгдлөөр уншдаг учраас нэг хөзрийн зураглал тийм айхтар хүн болгонд чухал биш ээ. Гэхдээ яг хөө энэ дараагийн бичлэгээс анхаарья. Одоо энэ бүхэл бүтэн цаг гарan 2 цагийн цагаа зарцуулаад биччихсэн бичлэгээ одоо ямар дахиж яалтай нь шүү дээ. Одоо энэ чигээр нь апплод хийндээ. Өөр арга байхгүй.